Та бүхэндээ орой мэнд шүүдээ. Арчлын 10 дахь Төв аймгийн Лүн сумын ард иргэдтэй сонгуулийн сурчлагынхаа уулзалтыг хийлээ. Лүнчүүд маань бидний халуун дотор маш олоола сайхан хүлээж авлаа. Энэ жил манай Лүн нутгийн хувьд 100 жилийн ойгоо тэмдэглэх түүхэн өдөр байгаа. Тэгээд 100 жилийн ойдоо бас амжилт бүтээлээр ариун одоо бэлэг барьж байгаа лүнчүүдтэй уулзахад бас сайхан байна. Лүн сум дээр олон олон зүйлүүд би шинээр байгуулагдсан одоо махны үйлдвэр байгаа. Баруун тишээ явж байгаа бүх машинууд манай лүнгийн гүүрээр гардаг. За дээрэс нь бас лүн сумын ард иргэд маань голчлон мал аж ахуй, за багахан газар тариалан эрхэлдэг ийм одоо онцлогтой ард иргэд байгаа. Тэгээд Төв аймгийн анхны одоо захиргаа манай лүн сумын нутаг дээр үйл ажиллагаагаа явуулж байсан лүнгийн одоо анхны захиргаа байсан байр нь одоо сумын нутаг дэвсгэр дээр байгаа гэдгийг бас хэлэхэд таатай байна. Лүн сумын ард иргэд маань хурдан адуутай жамин доржийн буурал тогт гэдэг олон түмэн зард гарсан хурдан хөлөг энэ сайхан нутгийнхаа. Тэгээд бахархах зүйл ихтэй ард түмэн байгаамаа.